Заавал одоо энэ хуулийг оруулж ирэх хэрэг байгаа мó? Ялангуяа мэрэгжлийн ялтын байгууллага, ерөн төрийн яншалтын тухай хуульчин бол аливаа одоо гарч болцчихгүй зөрчлөөс одоо урьдсан сэргийлэх, гарсан зөрчлийг одоо арилгахан засан залруулах ийм л одоо үүрэгтэй ийм л хууль байж байгаа шүү дээ. Тэгээ одоо төлөвлөгөө тэнэ шалгалтаа хийхгүйгээд энэ үзэл баримтлал дээр бичсэн байна. Зөвхөн одоо өргөдөл гомдлоор иргэдийн хүсэлтээр энэ аж ахуйн нэгж байгууллагыг шалгахаар л оруулж ирсэн байна. Нэг өсөндөө бидний одоо ухарчлаа л да. Нөгөө урдсан сэргийлэх энэ шалгалт нь байхгүй. Тэгээ хүний аймнаас эрсдээд байгаль орчин сүйтсийн дараа л одоо шалгалт хийдэг. Нэг ийм л арга барил руу л явж яана л да бид нар. Тийм учраас энэ хуулийг бас дэмжихгүй байгаа маа. Ер нь энэ төрийн яншалтын тухай хуулиа шинчлээд томоохон хэмжээний реформ хийгээд явуул илүү их үр дүнтэй биш үү гэсэн юм л одоо бодолтой байна. Ер нь аж ахуйн нэгж байгууллага юун дээр их гомдоод санаа оноогоо илэрхийлээд байна гэдэг дээр та хэд маань нэг сайн бодох хэрэгтэй. Ерөөсөө энэ төрийн яншалтыг хэрэгжүүлж байгаа энэ аж байгууллагууд чинь мэрэгжлийн хяналт бусад одоо байгууллагууд чинь хүнд суртал их байна. Дарамт шахалт их байна. Торгуул төлөөс тавиад байна. Зан харилцааны ямар ч соёлгүй байна. Их дарамттай нь бичиг баримт нэхэд ийн гэдэгт ийм л асуудал ярьж байгаа шүү дээ. Тийм учраас бид нар харин энэ төрлийн шалтгаалтыг хэрэгжүүлж байгаа энэ хүмүүсээ харин соён гэгэрүүлэх зөвлөн туслуулдаг арга зүйн зөвлөгөөг нь зааж өгдөг өөрсдөө энэ дотоод хяналтыг л одоо бид сайжруулах хэрэгтэй юм биш үү? Тэгээ энэ аж ахуйн нэгж байгууллага чинь үндсэндээ энэ давтамжийг бууруулж өгөөч, энэ шалтгаалтаа жоохон багасгаж өгөөч гэж одоо нариндаа ярьж байгаа боловч цааталтаа бол энэ байцаагч нарын дарамт шахалт их байна. Тийм учраас энэ шалгалтууд бидэнд их хүндрэлтэй байна гэдэг л ийм асуудал ярьж байгаа шүү дээ. Тийм учраас энэ төрийн шалтгаалтыг хэрэгжүүлж байгаа энэ байгууллагууд өөрсдөө харин энэ шалгалтыг хийж байгаа энэ байцаагч нартаа дотоод хяналт шалгалтаа сайжруулах нь хамгийн чухал байж байгаа. Хоёрдугаар асуудал энэ давтамжийн тоог одоо цөөрүүлээ зогсоё гэж байгаа бол тэр соёлын хяналт ч гэдэг юм уу? Газрын хяналт ч гэдэг юм уу? Тэр боловсролын хяналт ч гэдэг юм уу? Хүнд хор нөхөл, байгаль орчинд хор хөнөөл багтай ийм хяналтуудаал одоо дотоод одоо ярьж байгаа л зогсоочих л доо. Заавал одоо ингэж хууль гаргаж ийж ингэж одоо заавал хяналтыг одоо зогсоох шаардлага байхгүй л гэж би бодоод байгаа юм. Ер нь бол хэцүү шүү. Хэцүү. Тэр одоо баярсахан гүшүү ярьлаа шүү дээ. Өнөөдөр суман дээр баригдаж байгаа соёлын төв сургуулиуд бол чанарын шаардлага сүүлийн жилүүдэд хангаж чадаагүй шүү. Энэ бол мэрэгжлийн хяналт болон босад одоо барилгын одоо хяналт тавьдаг ийм байгууллагуудтай л холбоотой. Тэгээ одоо ийм байгаа юм чинь дахиад одоо юу гэдэг энийг зогсооно гэдэг бол байж болохгүй асуудал шүү дээ. Тийм учраас энэ дээрээ та хэд харин сайн одоо бодох хэрэгтэй. Тэр эрсдэл суурсан хяналтуудаа сайн гаргаж ялангуяа энэ хөдөлмөрийн аюулгүй байдал дээр нь одоо энэ хүнсний аюулгүй байдал, эмийн аюулгүй байдал ч гэдэг юм уу. Энэ шалгалтуудаа улам чангалах хэрэгтэй. Энэ гадаадын улс орнууд бол хяналт шалгалтыг бол баяртайгаар хүлээж авдаг. Хяналт шалгалт ирлээ гэхэд нь баярлдаг. Харин ч одоо аж ахуйн нэгж байгууллага мэдэж чадаагүй юм а мэдэж явдаг. Дутагдaltaй юм а залруулаад явдаг. А харин манад бол эсэргээр явуулчихад байгаа шүү дээ. Хяналт ирэхээр одоо юу гэдгийг айдастай. Тэгээ олон бичиг баримж шаарддаг. Нөгөө аж ахуйн нэгж байгууллагыг олон цаг олон өдрөөр одоо бичиг баримт нэхэж За хэрүүлхөө. За баарс сүрнгээ баасан дорд мөрийн хэлт ирэх юм. За инх төвчин гишүүний асуултанд хариулъя. Заавал хууль гарах ёстой юм уу гэсэн асуултыг нэгтгэлээ асууж байна. Тэр төрийн хяналт шалгалтын тухай хууль дээр төрийн хяналт шалгалтыг явуулдаг байгууллагууд төлгөө тэнц шалгалтыг заавал хууль засны дагуу хийдэг. Төлгөө тэнц шалгалт. Төлгөө тэнц шалгалтынхаа бидний төлгөөг жил бүрийн төлгөөгөө хууль заасны дагуу бидний төлгөөгөө гаргадаг. Батлах ёстой. Олон нийтэд мэдээлэх ёстой. Шадар сайдаар жагсаалтыг батлуулах ёстой.
энэ өөрөө хуулиар зохицуулж байгаа учраас заавал энэ зарим төрлийн төрийн ажилтнуудыг тэгийг зогсоохт хуулийг гаргахгүй болвол нөгөө өмнөх одоо 10,000 жилд 10,000-аас доошгүй хяналт шалгалт хийдэг асуудал үргэлжсээр байх болно. А саяар нь хуулиар хязгаарч өгсөн байгаа. Яг эрсдэл өндөртөө хүний амьнаас эрүүл мэнд одоо байгаль орчинд учир тусах эрсдэл өндөртөө төлөвлөгөөтийн шалгалтыг хийн шүү. А бусдыг нь хийхгүй шүү. Жишээ нь манай дээр маш олон таасаа жишээндээ хэлж гин тэр соёлын хяналт, боловсролын хяналт, нийгмийн хамгааллын хяналт. Гэх мэт энэ жилд 10,000 орчим объектын хяналт хийдэг зүйлүүд бол багасна. Ингэснээрөө бизнес эрхлэгчдэд одоо дарамт шахалт нь багас холог гэж энэ хуулийн батлагд бол харж байгаа маа. За та мөн тэр дотоод сургалтын асуудлыг хүнд чинь энэ үнэхээр би тантай санал нэг өнөө чухал. Төр зөрчлийн тухай хуулийн 50 орчим хувийг мэрэгжлийн хяналтын байцагчнаар хэрэгжүүлдэг. Чиглэл чиглийн мэрэгжэлтэй хүмүүс байдаг. Малын эмч, эмнэлэг зүвч, автоэврийн чиглийн хүн, байгаль орчин хамгаалагч. Энэ хүн ажил томилогдоо шууд зөрчлийн үйл хэрэгэлдэг. Шууд. Тэгээ өөрөө энэ тэр нөгөө сурвалж нөгөө мэрэгшээгүү, сургаагүү зөрчлийн хуулийг хэрхэн яа зөв хэрэглэх үн талын сургалтуудыг аваагүй хүн тэртээ дүргүй хуулиа буруу хэрэглэвэл энэ өөрөө нэг төрлийн дарамт болол явна. Нөгөө иргэн аж ахуйн нөхцөл хүндрүүлэл явна. Хуулийг буруу хэрэглээд өөр буруу хууль заагаагүй шаардлага нэхнэ. Тэгэхээр би танд юу гэж хэлэх гэдэг нь яг манай энэ төрийн хэлцэлтэн тухай хуулийн дотгошоогоо сурах сургалтын асуудал нь нэн чухал байгаа. Лабораторийн асуудал нэн чухал байгаа. Одоо барилгын материалтай холбоотой импортын маш олон төрлийн одоо барилгын материалууд орж ирж байна. Бид нэр яг аль нь сайн аль нь муу юм лабораторийн шинжилгээ лаборатори байхгүй учраас шинжилгээ өгч чаддгүй. А ганцхан хабуул гэдэг хүнсний аюулгүй байдлын хяналт байдаг. Энэ чиглэлийн лабораторийг хийдэг. А бусад төрлийн төр хөдөлмөрийн аюулгүй байдлын холбоотой, барилгатай холбоотой, замтай холбоотой энэ бүгд төвгүүдүүдийг уул нь болоод бусад оронд тэр лабораториор шинжилгүүлээд энэ яг манай Монгол улсын стандартад хүлээн зөвшөөрөгдсөн байна. Энийг хэрэглэхийг зөвшөөрөе гэдэг. Манай мэрэгжлийн хяналтын байгууллагад бол энэ зүйлүүд байхгүй байгаад байна. Та мөн сургууль соёлын асуудлыг ярьж байна. Европ бусад орнууд бол энэ сургууль нөр яг стандарт нэг загварын стандарттай. Хүүхэд одоо аль сургуульд очсон хоёр давхртаа тэр нойлын өрөөнөөдөг, химийн өрөөнөөдөг, нэг давхртаа биеийн тамирын заалнөөдөг бүгд нэг стандартаар явдаг. Иннээсээ одоо түүг сургууль шилжчихэд өөрөө тэр сургалтын нөгөө оюун санааны нөлөөлөлд нь ордоггүй. Тэгэхээр яг энэ стандартын асуудал бас их чухал байгаад байгаа маа. Тэгээд би тантай харсан тэр хуулийн давхарлууд бол яг үнэхээр байгаа. Бүх хуулиудын ард яг мэрэгжлийн хяналтын байгууллаг хяналт тавина гэдээ маш олон субъектүүдийн ард мэрэгжлийн хяналтыг тавьчихдаг. Энэ дээр өөрөө эрсдэл багтаа маш олон хяналт дээр байдаг. Үүнээсээ болоод иргэн аж ахуй нэгжүүдэд нөгөө давхардал үүсдэг. Ялангуяа нэрсэл багтлаа хяналтуудыг бид мэрэгжлийн холбоотууд руу шилжүүлэх зүйтэй. Тэр одоо бүртгэлтэй холбоотой, одоо тэр соёлын хяналттай холбоотой, эсвэл тэр карааныг бүртгэж гэдэг юм уу. Манад нэрсэл багтаа маш олон хяналт байна л да. Энийг тэр холбоотууд руу шилжүүлэх зүйтэй гэдэг зүйл дээр одоо засгийн газар дээр шадар сайдын төвшөнд одоо шинэ хууль хэрэгжлийн хүрээнд энэ асуулыг ярьж байгаа. За, төмөр тоогийн төвшин гүшүүн. Тэгээд энэ хяналтуудаа одоо салбар салбарлуун одоо шилжүүлж болохгүй шүү. Одоо бид нар хуучин салбар салбартай хяналт нь байсан. Тэгээд нэг барилга барихад барилгын яам нэг шалгадаг, барилгын өгөгжлийн төв нэг шалгадаг, эрчим хүчний яам нэг шалгадаг, газрын албан нэг шалгадаг гэд маш олон юм давхарлууд зөндөө байсан. Ерөөсөө тухайн аж ахуйн нэг байгууллагын ажлын хэлэгдэв. Тийм учраас энэ мэрэгжлийн хяналтын байгууллагыг яамдуудаас татаж авч нэгдсэн одоо тэм зохион байгуулалтанд оруулж нэгдсэн одоо тэр олон салбарын шалгалтыг л хийдэг ийм л тогтолцоог одоо 2003 онд хийж өгсөн юм байнамаа. Тийм учраас цаашдаа бол аль болох хяналтаа мэрэгжлийн хяналт дээр төвлөрүүлж нэгдсэн журмаар одоо томоохон хэмжээний шалгалт хийдэг ийм арга барил руу одоо шилжих юм бол хийгээд явах юм бол биднэрт тэнд давхцал гэдэг зүйл бол байхгүй болно гэдгийг хэлмээр. За, баярлалаа. За, Дова Жанц ингээд сарын гэрлэх шүү. За, баярлалаа. Энэ төлөвлөлт шалгалт байхгүй болчих юм бол